За, тэгээд бааталдаг гэж орж ирэх юм. Энэхүү бичлэгтээ Keydrop хамтарч ажиллаж байна. Бичлэг болгоны төгсгөлд giveaway зарласан байна шүү. Энэхүү сайт маань Case Battle, Upgrade, Skin Changer, мөн Case Open гэсэн хэсгүүдтэй. Case Battle нь хүссэн хэмжээгээрээ дурын хүнтэйгээ баталдаж болно. Харин Upgrade хэсэг нь хожсон skin үүдээ 1.5-аас 10 дахин үржүүлж авах боломжтой. Skin Changer нь танд байгаа skin ээ таалагдсан skin ээрээ сольж авах боломжтой. Миний зарласан giveaway Otto 9 гэсэн промо кодыг ашиглаж 2 доллараар цэнэглэж оролцоорой. Мөн та Otto 9 гэсэн промо кодыг ашиглан 50 цент болон депозит хийсэн доллар болгоныхоо 20%-ийг нэмэлт бонус болон аваарай. Ой, дээр нь үстэй. За, дээр нь. Яа. Оо, гайгүй. Үү, за дахиад брэнд систем. Үгүй, тэмэг унагаж байгаа. За, 100 доллар болсон. Бод манд гарлаа хөөх шиг. За. За, адилхан 50 доллар гарч байгаа шүү. Энэ гудамд гарч байгаа юм уу? Үү, за энэ чинь үнэтэй ирдээ наака чинь тийм ээ. За, гоё шүү. Би баланс руугаа ердөө өгчдөө. За. Хоёр хам араас нэг хэд байгаа. За зээ. Ялгажлаа штэ. За. Год байж дээ би. Новш гэжтэй. За. Байхгүй л байсан тийм ээ. За, боли энэ шинэ case нээс боли боли. За, Коди ёо айл цаалын орч. Цаалын ороход тэгэл зүгж. Аа, за. Ямар ч байсан дээр нь эхний ээлжид гардаг. Тэгж байгаа шаалгадаг. Үй, дахиад дээр байна тийм. Одоо дахиад энэ 130 ид шүү дээ. Оо, 70 ид юм. Fuck you. Fuck you. Motherfucker. Яа, нэрээ. Oh my god. За, нэг хутга унагаач гуйж. Бүлэг минь. За. 200 доллар. Яа, гудамд гарсаар байгаа. Хоёр дараалж хутга унагаах уу? Энэ калаш үнэтэй штэ. Ваа, ингэж унаад байгаа юм бэ? Аль дахиад хутга давтдаг да. Тэр нь гарсан биз дээ. Гарсан да, гарсан да. Одоо гудамраарай, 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 гудамраарай 3 долларын зөрөөтэй. Яа, шатсан. Шатсан шүү, шатсан шүү, guys. За. За, энэ нэг дажгүй байна. Ашиг. Энэ их дажгүй харагдаж. Энийг үзье. Тас. Зайлын хонгор байна. За, саалын ороод ирсэн дээ манайд. За, favorite нь хутга юм байна те. Шилдэг нь. Зайл. Бүлэг гэж. Ой. 175 долларын фамас унагаачлаа. Үү. Араас нь гутга шаасан. Дахиад авчиж гуйж юм. Дахиад гутгаад авчих новш минь байдгүй. Гудам гудам. Дахиад хутга. Давтаа ш. Дахиад хутга давтсан шүү. Алей дахиад би давтъя да. За, байдгүй. Үй, бас 14. Алей хутга давтаад хааж. За, гоё байна да. Ийг л унагасан. За дахиад хонгор маань үү, хоёр дийгэл хоёр принцэс унгааж байгаа. За, хоёр хоми 800 руу дүхмүүр байгаа. За, энэ хоолойч 100 хэд үстэй. Юу 2 200 хэд юм уу? Хоёр хонгор, за би бүр энэ шоглож ийн гэж орж ирдэг. Энэ хоёр одоо тэгэхдээ нэг хоёр хутга мутга унагаахгүй юу? Хоёр жалга. Ах гоё жалга. За гоё байна даа. За. Энэ хоёр унагахгүйсэн ч би балансаар мэдчихэж байгаа. Пүү. Бараг 700 эдэг аваа явчлаа. За Ёндоотой байгаа юм байна даа. Guys. Энэ 22 долларын хүүхэн. За энэ 22 долларын хүүхнээс нэг 16-ыг явж өгөх үү. Хоёр хар хүүхэн байна гэж. За аль чи саалын орчлоо. Зайлын хонгор нанчаад өгч. Өстө жинхэнэ шаалаад энэ хоёр. Зөө. Дахиад утга байна уу? Оо за. Йоо энэ тэгэхдээ нэр ингэж гаргаад. Болчихч. Үхийн 41 доллар юм уу? Яа, за 41 доллар дахиад нэг хутга гарсан. 379 гэдэг чинь 379 80 Одоо 80 доллар зөрүүтэй байсан чи одоо нэлээн дөхсөн 40 доллар зөрүүтэй болсон. Одоо нэг хутга унагаачих хайр. За дээр нь гарцсан шүү. Ээ хүүрээ 3 цент дээр гарчиж байгаа мó? Калаш унагаасан. За 16 кейс шүү дээ guys. Ёндоотой байна даа би ч өнөөдөр шоглож байна даа. Би дахиад ааха. Нэгэн доллар юм ичлээ биш чинь. За энэ калаш 10 юу 6 доллар. За элийн хонгор минь нэг аятайхан унагаагаад надад 50 долларын зөрүүтэй болчлоо. За гоё зугтаасан байх аа. 71 гэдэг чинь за 100 долларын зөрүүтэй. Юу хүрээ 100 доллар байсан чинь. Ий. Йоо авцсан шүү, авцсан шүү. За 6 зэдэг аваа явлаа.